2019 оны 4-р сарын 23-нд Хятадын цацрагийн хордлогын анхны хохирогч гэгддэг Сун Жувэн 43 наснда таалалд өгсөв. Сүүлийн 20 жилийн хугацаанд тэрээр өвчнөтэйгөө байнга тэмцэж, өөрийн амьдралын туршлагыг бичин амьдрал ба үхлийн гинж нэртэй ном болгон хэвлүүлжээ. Урам хугаралтаас цөхрөлөөс итгэл найдварлав. Сун Жувэний өнгөрөөсөн 20 жил үнэхээр бартаа саадтай байсан юм. Тэр анх эрүүл бүх мөч нь бүрэн залуу хүн байсан ч нэг л өдөр санамсаргүйгээр нэгэн аюултай түлхүүрийн оосрыг олсноос хойш амьдралын зам нь бүрэн өөрчлөгдөжээ. Нас барахаасаа хэдхэн хоногийн өмнө Сун Жувэн өвчнөө дааж ажилласаар байсан ч 20 гаруй жилийн өмнөх цацрагийн нөлөөнөөс үлдсэн олон хүндрэлүүд, дотоод эрхтний гэмтэл, торлохын урагдал гэх мэт нь түүнийг байнга зовоож байв. Эцэст нь Сун Жувэн барилгын талбайн үзлэг хийж байхдаа гинэд цустай бөөлжиж, эмнэлэгт хүргэгдсэн ч харамсалтайгаар нас барсан. Хэрвээ тэр ирээдүйн амьдрал нь ийм зовлон шаналлаар дүүрэн байхыг мэдсэн бол Сун Жувэн хизээч тэр гэрэлцэн мөнгөлөг түлхүүрийн оосрыг авахгүй байх байсан биз. Учир нь тэр түлхүүрийн оосор жирийн нэгэн зүйл биш, харин маш аюултай иридиум 192 хэмээх цацраг идэвхт бодис байжээ. Сун Жувэн 1977-нд Хятадын зүүн хойд нутгийн Жилин мужийн Жахэ тойргийн Сунжаан хотын аялын тосгонд төрсөн. Гэр бүлийнхэн амьдрал чинэлэг биш байсан ч эцэг эхэн түүнд ихээхэн найдлага тавьдаг байв. 1994 онд тэр техникийн сургууль төгсөөд жилийн химийн үйлдвэрийн барилгын компанид ажилд оржээ. Ирээдүйдээ дүүрэн итгэл найдвар өөртөлсөн энэ залуугийн амьдрал анх тун гэрэлтэй байлаа. Гэвч яг л тэр ажлынх нь газар түүний амьдралын хувь тавилангийн эргэлтийг авчирсан. 1996 оны өвөл Хятадын жилийн мужийн олон газарт их цас оржээ. Сун Жувэн тэр өдөрч урдын адил гэрээсээ ажил руугаа алхав. Тэрээр залуу ажилтан байсан тул бусдаасаа эрт ажилдаа ирдэг, ажилдаа урам зоригтой байсан учраас удахгүй ажлын багийн ахлагчаар дэвшжээ. Өглөөний 7 цаг 30 минутын үед гэрээсээ гарч 10 орчим минут алхсны дараа үйлдвэрийн барилгын талбайд хурж ирэв. Тэр үед олон ажилчид хараахан ирээгүй, зөвхөн хэдэн хүн замын цасыг шүүрдэж байсан. Тэр үед Сун Жувэний нүдэнд 4-р номерын зуухны дор цасан дунд хэвтэх түлхүүрийн осор шиг цагаан төмөр харагдсан байна. Цасан дунд гялалзах тэр зүйл нүдэнд тун тод харагдсан тул Сун Жувэн ойртон очиж авч үзжээ. Эхэндээ тэр үнийг хамт ажиллагчдынхаа нэгнийх нь орхисон зүйл гэж бодоод түлхүүрийн осор гэж санан халаасандаа хийчихв. Гэвч энэ л буруу алхам хожим түүнд насан туршийн харамсал авчирсан. Учир нь тэр түлхүүрийн оосор цацраг идэвхт бодис байсан бөгөөд баруун хөлнийх нь ойролцоо байсан тул бие махбодд нь нөхөшгүй гэмтэл учруулсан. Удалгүй ажил эхэлж хүмүүс нэг нэгээр эрэв. Сун Жувэн ойр ажиллаж байсан хэдэн хүнээсээ түлхүүрийн оосор алга болгосон хүн байна уу гэж асуусан ч бүгд үгүй гэж хариулжээ. Тэрээр гайхсан ч дараа нь цайны газарт орохдоо асуучихъя гэж бодоод тэр зүйлээ халаасандаа хийсээр байв. Өглөөний турш ажил ихтэй байсан тул бүгд яарсан ярилцах завгүй байлаа. Ажилдаа анхаарал төвлөрүүлсэн Сун Жувэн ч тэр зүйлээ мартжээ. Гэвч өглөөний 9 цаг 30 минутын үед гинэд түүний толгой хүчтэй өвдөж, нүд нь фокусаа алдаж, нойр хүрх мэд дэмэрч эхэлсэн байна. Гадаа 10 хэмийн хүтэн байлаа. Хамт ажиллагчид нь Сун Жувэний толгой өвдөж, биеийн тав гүрхийг хараад ханиад хүрсэн юм шүү, амраад ав хэмээн зөвлөжээ. Гэвч Сун Жувэн үүнд төдийлөн ач холбогдол өгөхгүй 30 метрийн өндөрт байрлах үлээлгэх зуухны ажилдаа үргэлжлүүлэн оржээ. Тэрээр шүдэ 100 байж ажилласаар байсан ч өөрийн өмдний халаасанд маш аюултай цацраг идэвхт их усүр байгааг огт мэдсэнгүй. Гэвч удалгүй биеийн дийлхэ бож алхахт нь ч доголох мэт болжээ. Тэр унах шахан байдалтайгаар амралтын өрөөлөө ормогцол толгой нэргэж бөөлжиж эхэлсэн бөгөөд баруун гуйны орчимд нь шатаж буй мэт хүчтэй хорсох мэдрэмж төржээ. Энэ бол цацрагийн их усүр хамгийн ойр барилсан хэсэг. Тэр даруйда ахлах ажилтнаа өвчнийхөө талаар хэлж түр чөлөө хүсв. Гэтэл ахлах ажилтан түүнд манай компани сайхан иридиум 192 гэдэг өндөр эрсдэлтэй цацраг идэвхт бодис алга болсон чи ийм зүйл олсон уу гэж асуусан байна. Сун Жувэн үнийг сонсоод цочирдож баруун халааснасаа түлхүүрний осортой төстэй иридиум 192-ыг гаргаж иржээ. Үүнийг харсан ахлах ажилтан айн цочирдож яаралтайгаар мэрэгжлийн ажилчдыг дуудан цацрагт бодисыг тусгаарлан авах арга хэмжээ авч Сун Жувэнд нэн яралтай эмнэлэгт очихж зөвлөжээ. Гэвч тэр үед жилийн мужийн ямар ч эмнэлэг цацрагийн хордлоготой өвчтөн эмчлэх туршлага тоног төхөөрөмжгүй байлаа.
Ингэснээр Сун Шүвэн 2 хоногийг дэмий өнгөрөөж аймгийн эмнэлэгт хэвтсэн ч биеийн байдал нь гинэт муудаж эцэст нь хэдэн мянган километрийн зайд орших Бээжингийн 307 дугаар эмнэлэгт яаралтай шилжүүлэгдэн очжээ. Тэр үед энэ эмнэлэг л Хятадын цорын ганц цацрагийн эмчилгээний төв байсан. Сун Шүвэний олсон түлхүүрийн оосор нь үнэндээ иридиум 192 хэмээх цүмийн цацраг идэвхт байдс байв. Анх Сун Шүвэний ажиллаж байсан компани үйлдвэрлэлийн зорилтоор Дандун химийн компаниас иридиум 192 бодисыг багцаар нь худалдан авчээ. Энэ бодисоос ялгарах хүчтэй туяаг үйлдвэрийн тоног төхөөрөмжийн гагнаас ан цав илрүүлэх флюороскопын туршилтанд ашигладаг байв. Гэвч энэхүү бодис нь маш өндөр цацраг идэвхтэй аюултай тул тусгай хаалттай савнд хадгалах ёстой байжээ. Гэтэл компани нэгэн ажилтан буруу арчилгаа хийснээс болж тэр бодисоо санамсаргүйгээр алдаж өргөсөн байна. Ингэж цасан дунд хэвтэж байсан иридиум 192-ыг Сун Шүвэн түлхүүрийн оосор гэж андуурж авснаар түүнд нөхөж баршгүй аимшигтай гамшиг ирсэн билээ. Эмчилгээний хамгийн чухал цагийг алдсан тул Сун Шүвэнийг Бээжингийн 307 дугаар эмнэлэгт хүргэхэд түүний биеийн байдал маш хүнд болсон байв. Гар хөл дээр нь цэврүү гарч удалгүй мах нь ялзарч эхэлсэн. Эмчнэр антибиотик хэрэглэн шарахыг ялзархаас хамгаалахар хичээсэн ч эцэст нь мөчийг нь тайрах зайлшгүй болсон юм. Тухайн үед түүний баруун хөл хэвийн хэмжээнээс 3 дахин хавцсан байсан бөгөөд тэрээр дахин зогсож алхаж чадахгүй болсон байв. Сун Шүвэн түлхүүрний оосор шиг харагдсан иридиум 192-ыг баруун өмдний халаасандаа хийсэн тул баруун хөл нь хэвийн хүний авах ёстой цацрагийн тунгаас 20,000 дахин илүү хордсон байж. 307 дугаар эмнэлэгт хэвтсэн дараагийн жилүүдэд тэр 7 удаа мэс засалд орсон байна. Үүний үр дүнд баруун хөл зүүн гараа тайруулж харин иридиум 192-ыг гараараа шууд барьсан учраас баруун гар нь хүнд гэмтэж зөвхөн дунд хуруунд л хөдөлдөг болсон байна. Анх эрүүл саруул эрч хүчтэй залуу байсан Сун Шүвэн инхүү 50 хүрэхгүй килограммжинтэй хөгжлийн бэрхшээлтэй хүн болон хувирчээ. Энэ явдал түүний сэтгэл зүйд асар том цохилдөгч итгэл найдвар алдаж дотогшоо өөртөө итгэлгүй болж хувирсан юм. Тэр гэрээсээ гарахаас татгалзаж хамаатан садан найз нөхөддөө хүртэл нүр үзүүлэхээс ичдэг болсон. Гэвч эмчилгээ эмнэлгийн зардал маш их байсан бөгөөд орлогогүй болсон Сун Шүвэн амь зуулгаа олохын тулд тэрэгэн зэртэйгээр гудамжинд гарч гуйлгагүй хүртэл аргагүй төрсөн байна. Шүүхийн шийдвэр гарсны дараа Сун Шүвэний анх ажиллаж байсан компани түүний эмчилгээний зардлын тодорхой хэсгийг хариуцахаар болж түүнд ойролцоогоор 15 м2 хэмжээтэй дотор барай олгон сар бүр 800 юаны амжиргааны мөнгө олгож байхаар шийдвэрлэжээ. Урам хугаралтаас цөхрлөөс итгэл найдварлав. Түүний амьдрал дахин нэг удаа гэрэлтсэн юм. Насан туршдаа хөгжлийн бэрхшээлдээ үргүй болох магадaltaй байсан Сун Шүвэн эцэст нь гэр бүлтэй болж эхнэр хүүхэдтэй болж чадсан байна. Эхнэр хүүхдийн төлөө тэр амьд явах урам зоригтой байлаа. Хэдийгээр тэр тэрэгэн цэртэй амьдардаг байсан ч сэтгэл нь мохоогүй. Гудамжинд цэвэрлэгчээр ажиллаж онлайн дэлгүүр ажилуулан зарим жижиг барилгын гэрээт ажил хийж амьдрал нь баг багаар дэвшилжээ. Гэсэн ч иридиум 192-оос үүдэлтэй хорон түүний биед бүрэн эргэлт буцалтгүй гэмтэл үлдээсэн байв. Мөч тайрах мэс заслын ачаар тэр амьд гарсан ч дотоод эрэхтэн нүдний торлог нь ноцтой гэмтсэн байсан бөгөөд түүний наслалт жиний хүнийхээс 2 дахин богино гэж эмч нар дүгнсэн байна. Гэсэн ч Сун Шүвэн бууж өгсөнгүй. Тэр цацрагийн хордлоготой бусад өвчтнүүдийг урам зориг авахыг уриалан интернетэд байнга бичлэг сэтгэгдэл үлдээдэг байв. Гар нь хязгаарлагдмал хөдөлгөөнтэй байсан ч тэр үлдсэн хуруугаараа компьютер дээр бичиж амьдрал ба үхлийн гинж хэмээх номоо бичиж дуусган хэвлүүлжээ. 2019 онд түүний дотор цус алдалт болон торлогийн гэмтэл дахин сэтэрч биеийн байдал эрс мод. Цаг хугацаа бага үлдсэн мэдэрсэн тэрээр блогтоо сүүлийн бичвэрээ оруулсан бөгөөд тэндээ цацрагийн өвчтөй хүмүүст ханджээ. Тэр бичгтээ хэрвээ муу аз таарсан ч гэсэн айх хэрэггүй, бууж өгөх хэрэггүй, зоригтой байх хэмээн бичсэн байна. Сун Шүвэний хамгийн сүүлчийн блогийн бичлэг 4-р сарын 21-нд нийлэгдсэн бөгөөд түүнээс 2 хоногийн дараа 2019 оны 4-р сарын 23-нд эмчилгээ үр дүнгүй болж тэр хорвоог орхисон юм. Сун Шүвэний амьдрал богинохон байсан ч хувь тавилантайгаа тэмцэж өвчнөд сөхрөөгүй зориг тэсвэр хатуучлан олон хүнд үлгэр дуурайл болжээ. Мөн тэр өөрийн амьдралаар дамжуулан хүмүүсийг цүмийн болон цацраг идэвхт бодистой болгоомжтой харьцах гараараа хүрэхгүй байх. Хэрвээ ийм сэжигтэй зүйл илэрвэл нэн яралтайгаар холбогдох байгууллагад мэдэгдэх ёстой гэсэн сануулсан юм а.